UBS Listed шинэхүү хөтлөгийг эхлүүлж байгаа үзэгч та бүхэндээ баярлалаа. Ингээ кофе цай нэвтрүүлгээрээ үзэгчтэй хэрэгтэй мэдээлэл болон зөвлөгөө өгдөг байгаа. Ингээ өнөөдрийн кофе цай нэвтрүүлэгт хүрэлцэн ирсэн зочноо та бүхэндээ танилцуулъя. Sit Zoyo Trade компани үүсгэн байгуулагч Баасан хүү хүрэлцэн ирсэн байна. Танд өглөөний мэнд хүргэе. Баярлалаа. Танд бас өдрийн мэнд хүргэе. За тэгэхээр бас та бүхэн манаас дэлгэцэндээ анхаарлаа хандуулаараа маш сонирхолтой бас мэдээллийг хүргэх гэж байна. Тэгээд бас эцэг эхчүүдэд маань бас маш хэрэгтэй байх болов уу гэж бодож байна. Тэгээд та үзэгчтэй бас хандан компанийнхаа талаар бас өөрийгөө танилцуулж өгөхгүй. За, сайн байна уу? Намайг Баасан Хөө гэдэг. Sit Zoyo компанийн үүсгэн байгуулагч юм хүн байгаа. Тэгээд Солонгос улсад одоо суралцаад магистр болон докторийн төвшөнд суралцаж ирээд одоо хоштой Солонгос улсад суралцах сонирхолтой хүүхд залуучуудад зориулж Sit Zoyo гэж байгуулгыг үүсгэн байгуулсан. Манай байгууллага болохоор Солонгос хэлний сургалт хийхээс гадна Солонгосын одоо 20 гаруй их сургуулийн төлөөлөгчийн газраар ажилладаг юм байгуулга байгаа. Тэгэхээр маш гоё одоо та бол өөрөө яг туршлагын судлаад тэнд нь байгаад амьдраад ингээд ирээд энэ туршлагаас одоо зөвхөн өөрөө биш тийм маш олон оюутан сурагч тийм ирээдүйдээ одоо ямар мэрэгчлэл эзэмших гэж байгаа ч гэдэг юм уу тийм сайхан хүний нөөцийг бэлтжиж байгаа л та. Тэгэхээр үүн дээр бас таны одоо юу гэдэг сургалтын төвийн одоо энэ дээр бас тавьж байгаа зорилго зорилт тий бас давуу тал юу гэдэг юм болоо бас сонгох шалтгаан байх болов. За сүүлийн үед болохоор гадаадад суралцж байгаа оюутан залуучуудын дийлэнх хийг бол Солонгос сурч байгаа залуучууд эзэлж байгаа. Тий манай компаниас гэхэд одоогоор 4000 гаруй оюутан Солонгос улсад одоо суралцаж байгаа. Тэгэхээр тухайн хүүхдүүдийн маань одоо ихэнх нь те 90% нь бол хэлний бэлтгэлээр эхлээ явдаг. Тэгээ хэлний бэлтгэл бол очоо солонгос хэлээ сурна гэсэн үг те. Тэгээ нэг жил сурахад сургалтын төлбөр бол солонгосын хэлний бэлтгэлүүд нэг 15-20 сая төгрөг. Тэгээ амжиргааны зардлууд нэмэгдэхээр одоо 30-40 сая төгрөгөөр солонгос хэл сурч байгаа гэсэн үг. Тэгэхээр манай барьж байгаа зорилт болохоор хүүхдүүд манай одоо солонгос сурахаар хэрвээ шийдсэн бол эртнээс Монголдо хэлний бэлтгэлээ хийвэл 10-20 дахин хямд зардлаар солонгос хэлийг сурдаг. Дээр нь хэлний бэлтгэлээ 1 жилийг очоод одоо алдахгүйгээр цаг алдахгүйгээр гэсэн үг тий очоод сурнаа. Тийм болохоор Монгол дахь солонгос хэлний сургалтыг одоо эртнээс за оюутнууд бол нэг 3-4 дугаар курсээсээ сурагчид бол нэг 10 дугаар ангиасаа ч юм уу эхлээд сураад тэгээд төгсөхдөө одоо хэлний өндөр оноотой төгсөөд солонгосын засгийн газрын тэтгэлгээр ч юм уу сурах боломжтой байдаг. Солонгосын одоо засгийн газрын тэтгэлэг бол бакалаврын оюутны хувьд бараг 300 сая төгрөгийн тэтгэлэг байдаг. Тэгэхээр тухайн тэтгэлгийг ингээд авахын тулд хүүхдүүд маань ер нь багадаа 1 жил эсвэл 2 жил зарцуулаад бэлтгэхэд бол хангалттай авах боломжтой гэж үздэг. Тэгээ манайх одоо энэ 10-11 дугаар ангийн хүүхдүүдэд зориулсан 1 жилийн ийм хөтөлбөр зарласан байгаа. Яг засгийн газрын тэтгэлэгт одоо бэлдсэн ийм хөтөлбөр. Тэгэхээр энэ хөтөлбөрийг маань эцэг эхчүүд хүүхдүүд их сайн сонирхосоо гэж хүсэж байна. Хөтөлбөр бас маш их чухал баг тий тэр чинь зорилготой яг ямар тэтгэлэгтэй сурахаар зорж яг суралцж байгаа болохоор бас тэр хүүхдүүдэд илүү их анхаарал тавина. Дээрээс нь бас сургалтын арга зүй, арга барил юу нь ямар хөө? Ааха. За, манай одоо яг тухайн хөтөлбөр бол өөрөө 6 сарын 10-наас эхэлж байгаа юм. Тэгээд 6 сарын 10-наас эхлээд засгийн газрын тэтгэлэг маань бол жил болгоны 9 сар зарлагддаг. Тэгэхээр ирэх жилийн 9 сард хүүхдүүдээ тухайн JK-с хөтөлбөртөө хамруулна гэд одоо үндсэндээ жил хагасан юм хөтөлбөрийг зарлж байгаа. Тэгээ энэ дээрээ болохоор ер нь солонгос хэлний одоо бичгийн чадварыг маш сайн эзэмшүүлээд анхан дунд шатаа бол одоо хэлнийхаа зөв тогтлог сайн ойлгуулад мөн засгийн газрын тэтгэлэгт одоо сайн дурын ажил хийсэн байх ёстой ч гэдэм үү те ийм хөтөлбөрүүдэд нь хамруулад дунд шатнаас дээш солонгос багштай хосолсон хэлбэрээр хилээ заагаад хүүхдүүд маань бол ерөөхдөө нэг жил сурахад хэлний дээд оноо авна гэсэн төлөвлөгөөтэйгээр ажиллаж байгаа. Одоо энэ хэлийг сурахад бас ингээд нэлээд одоо хүмүүс эцэг эхчүүд ч бай тийм орчинд нь очиж сурвал хурдан сурнаач гэдэг юм уу тийм. Одоо Монголдо ингээд сураад явах гэхээр жоохон
юу гэдэг нэг тааруу сурах морч гэдэг юм уу тийм иймэрхүү нэг бодолтой байгаа гэдэг. Тэрэн дээр ямар? А энэ дээр болохоор хоёр талтай байдаг. За солонгос хэлийг ингээд огт сураагүйгээр манай хүүхдүүд ингээд очоод шууд солонгостой очих юм бол сайн сурна гэж ойлгоод очтол. А солонгос багш солонгосоор үсгий заагаад ном маань англи тайлбартай байхаар хүүхдүүд ийм одоо тата тунгаа шиг тий тэгж байгаа юм шүү гэж хэлээ ойлгоод тэгэхээр ингээд буруу ойлгол буруу ойлгочдөг тий яг хаа давуу тал нь сонсгол сайжраад зөв аялгаар сурах ч гэсэн тий хэлнийхаа үндсэн зөв тогтлоо буруу ойлгол одоо тий жишээлбэл маш сайн орчуулагч болохын тулд тухайн хэлийг одоо зөв тогтол талаас нь сайн ойлгосон байж сурна штэ тий тэгэхээр бид нар бол нэгдүгээр Монголдо Монгол багшаараа хэлнийхаа зөв тогтлыг заалгаад маш сайн ойлголттой болоод ойр зуур ярьдаг бичдэг тий болсныхоо дараа дунд шатнаас юм уу дээд түвшинд очиж хэлний бэлтгэл сурвалаас зөв гэж зөвлөдөг. Мэдээж одоо яг орчинд нь очивол тэр дуудлага тий сонсох юу болвол очивол яг өөрийн биед одоо суучих шүү дээ тий. Тэгэхээр яг одоо хэлний бэлтгэл чинь одоо яг бүтэн програмаар олж жил хасан хөтөлбөр гэдэг байхгүй юу? Тэгээд 1 2 дугаар шатна ахан шат гээд 3 4 дунд шат 5 6 нь одоо гүнзгий шат гэж яВДэг юм 3 шаттай 6 левелтэй хэл байгаа юм. Тэгэхээр манайхан бол ихэнх нь л одоо 1-р левелээс ороод байгаа байхгүй. Тэгэхээр нэг 2 3 дугаар левел хүртлээр ор хайж Монголдо сурчаад 4 5 6 ч юм уу эсвэл зөвхөн 5 6 гүнзгий шатанда очиж сурах юм бол цаг хугацаагаа хэмнэн дээр нь болохоро одоо нөгөө аялга юу засах хэвтэй юм тий Тэрийг ойлгож яаж явахгүй бол үсгнээсээ эхлээд одоо солонгост очиж сурч байгаа хүмүүс маш их цаг хугацаа төлбөр одоо алдаж байна л гэсэн үг тийм би тий Тэгэхээр бас одоо яг ингээд суралцаж явах уу тий хүүхдүүд мэдээж хэрэг одоо эцэг эхчүүд бол аль болох тэтгэлэг гэж л бодно л да тий мэдээж санхүүгээ бодно тэтгэлэгтэй ингээд хүүхдээ бас сурах гал маш ихэр шахах болтой. Гэтэ тэрийг бол мэдээж хэрэг бүхэн болгоны бас яг хүсчээдэг зүйл учраас тэтгэлгийн талаар мэдээж. За, солонгос улс болохоор тэтгэлгийнхаа тогтолцоогоор бол манай одоо тий Азад бол хамгийн өндөр тэтгэлгүүдийг өгдөг. Тэгээ тэтгэлэг өгч байгаа ерөөсөө ганцхан л бараг шалгуур байгаа. Тэр нь топик буюу одоо солонгос хэлний төвчин тогтоох шалгалтын оноогоор нь одоо нэг 30-100% тэтгэлгийг олгодог байхгүй юу. Тэгээд тэр топхийн оноог нь бол манай хүүхдүүд нэг жилийн дотор эсвэл одоо сууртай хүүхдүүд 6 сарын дотор ангалтай авах боломжтой байдаг. Тэгэхээр топх бол сайн авчвал ер нь солонгос төлбөргүй сурах боломж байдаг гэсэн. Ер нь бол манай монголчууд чинь хэлний авяас Тэгээ манай монгол хүүхдүүд болохоор солонгос хэлийг ялангуяа маш сайн сурдаг. Яа тэгэхээр нэг язгуурын хэлтэй. Тэгээд одоо дөрм нь яг адилхан. Тэгээд бусад Азийн хэлийг бодвол одоо хандгүй байгаа. Тэгэхээр зэрэг англи хэл шиг урд хойноо ордгоо тий. Тэгээ хандгүй ийм хэл байгаа учраас маш сайн сурах боломжтой. Тэгээд манай бас сүүлийн үеийн залуучуудын нөгөө соёл Солонгосын соёл маш их ороод ирсэн байгаа тий. Тэгэл одоо дараа музейл хилээ сайжруулад ойлгоод өгдөг. Аа тэгээд K-pop урлагаар дамжуулаад сүлийн хүмүүсд бол ер нь баг анх шатны мэдлэгтэй байгаад өгдөг. Тий, тэр ер нь бол баг солонгос хүн ирэл энэ монголчууд ч бүгдээрээ солонгос хэлтэй байна шүү дээ тий. Тэгээ ер нь би бас ингэж боддог л да солонгос улс одоо айгүй богино хугацаанд маш хурдан хөгжсөн улс шүү дээ тий. Тэрнийгээ дамжуулаад одоо Монголын хүүхэд залуучууд оюутнууд солонгост очоод суралцаад тэр соёлыг мэдж аваад эргээгээд Монголоо бас тий Монголынхаа хөгжилд хувь нэмэр оруулах уу гэж боддё. Яагаад тэгэхээр тэнд очихоор бүх юмаа ингээд айгүй гоё хадгалдаг, хамгаалдаг тий өв соёлоо дээдэлдэг өөрсдийнхөө үнцэрхэг үзлийг ингээд маш гоё одоо юу гэдэг тий энүүгээр илэрхийлж байна. Тэр чинь одоо биднэрт маш хэрэгтэй зүйл байгаад байгаа байхгүй. Тэрийн суралцаасаа тийм магадгүй ингээл хүмүүс солонгос солонгос гэж ахаар тийм ингээл солонгосыг сурталчлаад байх гэдэг. Цаад тэр сурталчилж байгаа ч гэсэндээ тэр одоо дотроос нь яг ингээд зөв юмыг нь авах юм бол энэ хүүхдүүдэд маш хэрэгтэй болов бидний ирээдүй. Тэгээд солонгос улсад одоо очиход хил соёлын сурхаас гадна тухайн нийгэмд нөх хүүхдүүд амьдарч байгаа учраас хамгийн наад зах нь цаг барих тийм тэгээд хариуцлагатай байх
маш хөдөлмөрч байдаг. Солонгост байгаа хүүхдүүд ч цагийн ажил хийгээд сурдаг учраас. Тэгээд иймэрхүү зан чанар ингээд одоо бүх амьдралынхаа турш хөвшиж өгдөг. Тэгэхээр зэрэг тийм манад ч одоо хамгийн чухал зүйл залуучууд хөдөлмөрч баймаар байна. Дор хаяж цагаа барьдаг баймаар байна. Хариуцлагатай баймаар байна тий. Энэ соёл ингээд нэвтрэх юм бол манад ч тэгээд хөгжил төвшлөө орхон байна шүү дээ тий. За тийм солонгос гээд ингээд сурж байгаа хүмүүс эцэг эхчүүд бас нэг зорилго өгдөг. Ажил хийж болох уу тий. Цаашдаа мэдээж ингээд тодорхой хугацаанд бас ажиллаад өөрсдийнхөө амьдралыг ч гэсэн дэвшлүүлээд ч юм уу туршлага судлах гээд ингээд бас явах зорилготой байдаг. Тэр тал дээр. За тэр тал дээр болохоор за солонгос улсад оюутан болж очисноос 6 сарын дараагаас эхлээд цагийн ажил хийх одоо аль ёсны эрх авдаг. Тэгээд цагийн ажил хийгээд эхлэхээр чим за өдрийн нэг дундаж цалин нэг 80,000 вон, 100,000 вон байдаг байхгүй. Монгол мөнгөөр чин 200 250,000 төгрөг өдөрт олчдаг тий. Тэгээд солонгост одоо байр хөслөгч юм уу? Одоо амжиргааны зардал нь бол яг монгол шиг байдаг. Тэгэхээр яг монгол шиг амжиргааны зардалтай мөртлөө Монголоос хамаагүй өндөр цалинтай байгаад байгаа учраас хүүхдүүд маань өөрөө өөрийгөө санхүүжүүлээд тий сурчч болдог юм сайхан улс байгаа. За дээр нь болохоор солонгос улсад одоо коллежос дээш түвшний боловсрол эзэмшсэн хүмүүс бол солонгос улстай мэрэгчлэрийн ажилд амьдрах хэрэгтэй байдаг. Тэгээ мэрэгчлэрийн ажилд орохоор ер нь нэг дундаж офс цалин бол нэг 7-8 сая, 10 сая хүртэл байгаа байхгүй юу. Тэгэхээр тийм өндөр цалинтай цаашдаа ажиллаж болдог улсад дээд боловсрол эзэмшнэ гэдэг бол маш давуу тал олж өгч байгаа манай залуучуудад. За дээр нь болохоор бас магистрас дээш түвшинд сурж байгаа оюутан гэр бүлийн хүмүүсээ одоо үүнд одоо нөхөр хүүхэд ихнэр те мөн аав ээжийн айл нэг даалтаж болдог. Тэгэхээр одоо нэг визэн дээр олоолаа оршин суух боломжтой байдаг учраас сүүлийн үед манай магистрат ба илүү их явдаг болчиход байгаа. Тэгэхээр бас 40,000 гаруй хүүхдийг бас сургацсан байна гэдэг бол маш их одоо туршлага. Дээрээс нь одоо нөгөө мэдээ сургалтын төвийн бас нэг юм эргэх холбоо байгаа болов уу гэж бодчихжээ л да. Тэгээ одоо манайхан ч ингээд үл хөдлөх цуучлал гэл тээ байр авахтаа хүртэл цуучлуулдаг болсон баа штэ. Тэгэхээр одоо 18 нас хүртэл нь өсгөөд 22 нас хүртэл нь одоо дээд сургуульд төгсгсөн хүүхдээ яг тухайн чиглэлийнхаа байгууллагад одоо хандаад явуулах юм бол бид нар яах вэ гэхээр дараа нь сургуулийнхаа өмнө бол эцэг эхийнх нь үүргийг гүйцэтгдэг. За танаа оюутан тэр хичээлдээ ирэхэ боллоо. Ийм асуудал тулгарлаа гэд бид нарт мэдэгддэг. А бид нар эцэг эхт нь дамжуулдаг. Тэгээ оюутныхаа араас юм эргэх холбоог бол төгсөн төгсөл нь үзүүлдэг байгаа. Тэгэхээр бас яг одоо тэнд суралцаад төгсөөд одоо ажил хийж байгаа оюутнуудын талаар бас ярилцъя. А төгсөөд ажил хийж байгаа оюутнуудын хувьд одоо ийм байна. Солонгос улсын төгсөгч нарт E7 гэд виз авчиж альбиосны ажлын виз авдаг. Тэгээ E7-г авахын тулд тухайн одоо мэрэгшлийн өөрөө эрэлттэй байх хэрэгтэй нэгдүгээрт. Хоёрдугаарт одоо Монголд ингээл Улаанбаатарт залуучууд төвлөрөөд байгаа шиг солонгос залуучууд бас Сөүлдө төвлөрчөөд орон нутгад ажиллах хүчингүй болчиход байгаа. Тэгээ солонгосын засгийн газраас одоо орон нутгийн сургуулиудыг төгссөн төгсөгч нарт тэр байтугай тэтгэрийн гэр бүлд ажиллах виз өгч байгаа. Тэгээ ийм одоо шин хөтөлбөр бас гарсан байгаа. Тэгэхээр төгсөгч нартаа юу ч хэлэх гэж байна вэ гэхээр одоо суралцж байгаа хүмүүс те нэг бол одоо орон нутгийн сургууль сонгуул ажлын визэг амархан авдаг. Хоёрдогт болохоор мэрэгжил сонголт байгаа. Одоо жишээлбэл эдийн засаг хуулиар сураад идэг те. Тэнгут хин гадаад хүний хуульчаар авах вэ? Тэ? Тэгэхээр тухайн солонгос компанид ажиллаж байгаа бол одоо мэрэгжил сонголт аягуулж байгаа. Ялангуяа одоо инженерийн бүх салбар гэж болдог. Нэгдүгээрт тий. Хоёрдугаарт болохоор солонгос хэл арай бага шаарддаг мэрэгчлүүд байж болно. Жишээлбэл одоо сэтгэл зүйч мэрэгчл сонгочвол хэцүү байгаа ч дээ тий. 100% ярддаг мэрэгчлийг гадаад хүн эзэмшихээр бас хэцүү болоод ирнэ тий. Тэрэн дор яах вэ гэхээр одоо тооч тий. Одоо ур чадвараараа үнэлэгддэг. Эсвэл одоо авиастай холбоотой мэрэгчлүүд бас байж болно. Эсвэл одоо инженерийнч гэдэг юм. Эрэлттэй мэрэгчлүүдээр төгсвөл
одоо ажлын виза амархан авдаг. Тэгээ маш өндөр зэлтэйгээр ажиллаж амьдарч болдог байгаа. За мэдээ сургалтаар энд ингээд хэл сураад яваад тий очоод сурж авах хугацаанд аж тэр ажиллах тэр бас нэг эрсдэлтэй тал байх болоо тий зөвлөгөө өгөхөд одоо ийм байж болохгүй ингэхгүй ч гэдэг юм уу нэг тийм бас тэрийг мэдхгүй бас явах тохиолдол байж магадгүй гэж бодлоо та. За тэгэхээр манай одоо оюутнууд болон эцэг эхчүүд ингээд 12 дугаар анги төгсөж байгаа одоо мэдж байгаа юм шиг ингээд 6 сар төгсөнгүүтээ 9 сард ямар ч юм нэг сургуульд явуудахыг гэдэг үднээс юм хандаад идэг. Тэгэхээр гадаадд сурна гэдэг чинь одоо бид нар ховд руу автобуснаар суугаад явж байгаа биш үү тийм шүү. Тэгэхээр чинь эртнээс төлөвлөөд тухайн улсынхаа хууль дүрэм очоод юун дээр анхаарах вэ гэдгийг солонгос хэл одоо сурангаа жишээлбэл манайх бол солонгос хэл заахаас гадна солонгос төгссөн төгсөгч нар багшилж байдаг учраас очоод ийм юм дээр анхаараарай, ийм байдэн шүү гэдгийг бас цаагаа явдаг байна. Эрсдлийг бас үрдчлэн бас бодлож байж бас тийм. За тэгэхээр бас манай Сицаю Трейд компани маань бас одоо 4-р сарын 4-5-нд боловсролын экспог зохион байгуулах гэдэг бас бэлтгэл ажилдаа орсон байна. Тийм экспог. Манайх болохоор жилд 2 удаа хавар болон намар юм боловсролын экспо зохион байгуулад солонгос төр сургуулиудаа хаа одоо гадаад харилцааны албыг өөрч авчираад оюутнууд болон эцэг эхчүүдтэй уулзуулад ийм экспог бол байнга хийдэг. Тэгээ энэ удаагийн хаврын экспо болохоор 4 сарын 5, 6, 7 гэсэн 3 өдөр хаан уул дүүргийн соёлын ортод зохион байгуулагдана. Тэгээд энд болохоор энэ удаагийн экспоны онцлог болохоор зөвхөн шилдэг маглаа итгэмжлэгдсэн сургуулиудаас бүрдсэн экспо гэж байгаа. Тэгээд шилдэг маглаа итгэмжлэгдсэн гэхээр яадаг вэ гэхээр тухайн жилийнхаа турш виз гаралтын давуу эрх авсан байдаг. Тэр сургуулиудад одоо та тэнцээд элсэж чадах юм бол таны виз одоо 90%-тай бол гарч идэх гэсэн үг байхгүй юу? Тийм сургуулиуд бас бүрдсэн экспо хийж байгаа нь одоо Монголд анх удаа болж байгаа учраас манай оюутнууд эцэг эхчүүд маань одоо зорж ирээрээ гэж зөвлөе. Мэдээж экспо дээр маш олон зүйлүүд байх хэрэг тийм сургуулийн танилцуулгууд байна, зөвлөгөө зөвлөмж байна, визний талаар бас зөвлөгөө өгөх тийм. Ааха. За тухайн экспон дээр одоо манай шилдэг маглан сургуулиудаас гадна бус сургуулиуд маань бас цахимаар оролцож байгаа. Тэгээ ерөнхийдөө 20 сургуулийн танилцуулга явагдана. Тэгээ энэ экспоны үеэр манайх бүртгэлийн хурамчнд 50% хөнгөлөлт өгдөг. Дээр нь манай сургуулиуд сургуулийн төлбөрийн тэтгэлгүүдийг авчирдаг. Солонгос хүмүүс ер нь бол хоосон ирдгүү тийм хүмүүс. Тэгээд тухайн экспоны үеэр болон одоо бүртгүүлсэн байгаа одоо 100 болон намрын эсэлтэнд явж байгаа хүүхдүүдийнхаа донд бид нар суглаа явуулна. Бас тэмцээнүүд зохион байгуулад ер нь 100 сая төгрөгийн тэтгэлгийг бэлдсэн байгаа. Тэгэхээр хүүхд залуучууд маань ер нь эртнээс зоригтой тийм мэдээч хэрэг одоо ээж аав бас ингээд зориг тавь хүүхдтэй ингээд яв гэдэг ингээд хэлж болох ч гэсэн тийм хүүхдүүдийн бас өөрсдийнх нь бас сонирхлыг харах хэрэгтэй тийм тэтгэлэгтэй байлаа гэж хүчээр бас оруулж болохгүй тийм хүүхдийн бас өөрийнх нь дуртай байна уу тийм яг тэрийг нь бас шалгаж үзэх нь зүг байна. Ер нь бол энэ 20 сургуулийн танилцуулга явагдаж байгаа учраас ямар ч мэрэгчлэр сурах хүүхдүүд элсэх боломжтой сонголтороо тийм. Тэгэхээр ингээд Монголд одоо тухайн сургуулиудаа энэ төлөөлөгч нар ирсэн дээр эцэг эхтэйгээ хамт ирээд маш сайн зөвлөгөө аваад мэрэгжлийн орчуулагч нартайгаар зөвлөгөө өгдөг. Тэгэхээр ингээд зорж ирэх юм бол дэлгэрэнгүй мэдээлэл авах боломжтой. Тэгэхээр 4 өдрийн хугацаанд тийм 4 3 өдөр одоо 5 дахь хагас сайн бүтэн сайн гэсэн 3 өдөр байгаа. Яг хүүхдүүдийнхээ амралтын өдрийг тооцоолж билсэн байгаа. Тас үзэгчд маань бас хаягийг сонирхч гэж магадгүй байх та бас хаягуудаа. Манай байгууллага болохоор 2 салбартай. За нэг нь бол Улаанбаатар эхлүүрээ ард гэдэг Peace Mall гэдэг тийм Peace Mall-ийн офс хаалгаар ороод 14 давхарт байгаа. Нөгөө салбар маань болохоор Хаан уул дүүргийн 19-р хороллын Сүмбэр таавар гэж шинэ барилгын 17 давхарт байдаг. За бас энэ олон одоо юу гэдэг өршөө зөндөө олон компаниуд байгаа л та тийм. Гэхдээ бас 40,000 хүүхдийг хичнээн хугацаанд ингэж явуулсан бай. Дээрээс нь давуу тал юу гэдэг яагаад сонгох шалтгаан байх юм байх вэ гэдэг.
За манай байгууллага болохоор 18 онд үүсгэн байгуулагдсан. Тэгээд 26 жилийн хугацаанд яаж 4000 оюут явуулсан бэ? Тэ? Тэгэхээр нэгдүгürt манайх маш сайн эргэх холбоотой байдаг. Одоо эцэг их оюутан сургууль гурвын одоо гүр болж өгдөг. Хоёрдугарт өөрсдөө солонгост одоо төгсөгч нар ухраас маш сайн зөвлөдөг. Хүүхдүүдээ одоо явахаас өмнө бэлдээд явуулна. Дээр нь манайха одоо бичиг баримтын орчуулга одоо бичиг баримтын бүрдлийг бол маш сайн хийдэг. Тэгэхээр манай хамтрагч сургуулиуд одоо сүүлийн үед бүр олон болж байгаа. Яагад вэ гэхээр сургууль бол тэ оюутныг бичиг баримтын хүрээнд үндэслээд ярьслаханд оруулаад авдаг байхгүй юу? Тэгэхээр манай хүүхдүүд хилний одоо суур тавьсан дээр нь одоо манай хар үйлчлүүлж байгаа хүүхдүүдийн бичиг баримт цаг хугацаанд маш одоо өндөр шаардлага хангасан юм орчуулгатайгаар явдаг учраас ер нь сургууль болон эцэг эхчүүд маш дуртай байдаг. За магадгүй бас яг сургалтын төвөөр биш өөрсдөө одоо топикийн тэр 1 2 дугаар шат ч юм уу тий тэрийгэ сурцсан хүүхдүүд гэдэг яаж явахаа мэдэхгүй байгаа хүүхдүүд яг юу бэлтгэх ёстой гэдэг. За ер нь бол сүл одоо манай монголчууд чинь солонгос улсад бас сургалтын визээр очиод харалтдаг улсын тоонд байдаг. Одоо Вьетнам ч юм уу Монгол хятад оюутан авахтаа сургуулиуд өөрсдөө төлөөлөгчийн газраараа дамжуулж авдаг болчиход байгаа. Тэгэхээр ер нь бол дамжиж таарад байгаа тийм яг орчж байгаа сургууль чинь Монголоос ямар байгуулгаар авдаг вэ? Тухайн байгуулгыг нэгдүгээр олоод очичвал хэлбэр олчиж чинь тийм. За яг оноотой хүүхдүүдийн хувьд бол өрсөлдөж ордог учраас байгуулгаар дамжуулахгүй орж бас болдог. Тэгвэл яг бүртгэлийнхаа хугацаанд материал бүрэн бүтэн очих хэрэгтэй байтал тэр хүүхдэн анх удаа сургууль материалаа бэлтэж байгаа голтой хүүхд байгаа шүү дээ. Тэгээд нэг бичиг дутуу байсан ингээд унтсан тий. Хэрвээ ингээд унчих юм бол яах вэ гэхээр нөгөө сургуулиудын хэлсэлт 6 сар тутамд нэг явж байгаа үндсэн анги бол тэгээд 6 сар хүлээх болчтой. Тийм болохоор анханасаа ер нь одоо мэрэгжлийн байгууллагаар дамжаад хэлсэл ба шүү маш зөв хэлбэр болно гэсэн үг. Тэр бас хэлтэй ч гэсэндээ бас очоод те зөвлөгөө аваад сургуульд сурах одоо бэлдэх зүйлүүдэл маш сайн бэлдэх хэрэгтэй байна. Тийм. Ер нь тэгээд одоо төгсөөгүй байгаа хүүхдүүдийн хувьд бол дүнгээ маш сайн гаргаулаад те оюутан чинь дүн чухал байдаг. А хоёрдугаарт бас наан ян зүрийн виз өгөөд те аялын виз хүсээ татгалцчулж жишээлбэл бас дараа нь виз гаргахад бас нөлөөлдөг. Тэгэхээр сурч байгаа хүүхд бол иймэрхүү зүйл дээр ихнээс анхаарч явах хэрэгтэй. Мөн эцэг эхчүүд бас тодорхой хэмжээнд орлого нотолж иж виз хүсдэг учраас эцэг эхчүүд бас нийгмийн даатгал юм уу татвар төлөөд гэж бэлтгэл бас зүгээр байдаг. Тэтгэлийн хувьд бас яг сургуулийн төлбөр дээр 100% эсвэл одоо оюутны байр та хамтч гэдэг юм уу бас олон төрөл байгаа байх л тийм. За солонгосын одоо их сургуулиудын тэтгэлэгч нэг хамгийн том тэтгэлэг бол засгийн газрын тэтгэлэг байдаг. За засгийн газрын тэтгэлэг хэрвээ авах юм бол бүх сургалтын төлбөр, онгоцны зардал, дотор байрны төлбөр тий. Тэгээд ер нь сарын сая гаруй оны стрит авдаг. Энэ тэтгэлэг бол пул тэтгэлэг. Тэгээ энийг авахын төлөө манай Монгол оюутнууд маш сайн өрсөлдөж байгаа хэрэгтэй. Тэгээ энэ чинь тийм өндөр шаардлага бас тавиг байдаг. Топхийн одоо дундаж оноор шаарддаг байхгүй юу. Тэгээ дээр нь бол сайн дурын ажил хийгээд өөртөө юм давуу талууд үүсгэн явчихвал авч болдог тэтгэлэг. За мөн сургуулийн өөрийн тэтгэлэг гэж байгаа. Тэр болохоор за нэг дундаж оноотой хүүхдүүд бол нэг 50% тэтгэлэг аваад байдаг. Дээд оноотой байх юм бол 100 хүртэлх үеийн тэтгэлэг. Ер нь сургалтын төлбөр дээр л их хөвчлэн авдаг. Мөн одоо шинжлэх ухааны чиглэлээр сурж байгаа хүүхдүүд те хийм биологийн чиглэлээр сурж байгаа хүүхдүүд одоо багштайгаа хамт судалгааны ажил хийдэг тэтгэлгүүд байдаг. Тэг юм бол тест бэдтэй тэгээ бас 100% тэтгэлэгтэй сурч бас болдог. Маш гоё даваадтай те тэр ч одоо баг ажил хийж байгаад те яг туршлага боддоор хийж байгаад ирэх юм шүү дээ. Тийм. Тэгээд дээр нь болохоор одоо солонгос улсад очиод байр хөлсөхөд одоо сарын 1 сая төгрөг орчим байгаа байхгүй. Тэгэхээр Монгол ч гэсэн 1 өрөө байр хөлсөхөд бас тийм их байдаг тий. Тэгээд амжиргааны одоо хоол үндний зардал нь Монголоос бүр багч байж магадгүй. Хэрцэнгүй бас яг өөртөө хэмнэж чадвал тий. Тэгээд сургалтын төлбөр болохоор
ер нь гадаад оюутны тэтгэлэг гэдэг ихэнх сургуульд 50% өгчдөг. Тэгэхээр зэрэг жилийн төлбөр за 50% авлаа гэж тооцох юм бол нэг 10 сая дотор байдаг байхгүй юу? Төргөөр. Тэгэхээр чинь орон нутгаас Улаанбаатарт сурахтай бараг адилхан болоод байгаа юм. Тийм байх тийм. Тийм болохоор Солонгос руу ер нь сурах сонирхолтой хүмүүс маш их болж байгаа гэсэн. Тэгээ хичээж чадах юм бол Монголын сургуулиудыг бодвол тэтгэлэг өндөртэй байдаг. За тэгэхээр үзэгчдээ Сиц Аюу Трейд компани маань 2024 оны 4-р сарын 5, 6, 7-ны өдрүүдэд боловсрал Экспо 24 арга хэмжээг зохион байгуулах байгаа юм байна. Тэгэхээр үзэгч та бүхэн маань доор хутсны дугаараар бас дэлгэрэнгүй мэдээлэл аваад хүүхэд залуучууд маань эцэг эхтэйгээ хүрэлцэн ирээд бас тэнд оролцож байгаа хүүхдүүдэд уралдаан зарласан учраас тэрэнд бас хамрагдаарай гэж хэлмээр байна. Тэгээд өнөөдрийн бас энэ кофе цайг нэвтрүүлэхэд маань Сиц Аюу Трейд компани үүсгэн байгуулагч баасан хүү оролцлоо. Ингээд үргэлжлүүлээ UBS List-тэйгээ хамтагаарай.